이렇게 좀 힘들게 했죠. Наш чамаг манай За. Манрас. Энэ юм байна. Энэ юм. Аа шүү. Nice sounds. Одоо орж ийн. Өөр өнө. За сайн байцгаана уу. Тэгээ эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвөөс Швейцарын Лузан хотнод төвтэй дэлхийн өрсөлдөх чадварын судалгааны төв гэдээ байгууллагатай 2010 оноос хойш хамтран ажиллаж байгаа. Тэгээд 2015 оноос эхлэн дэлхийн өрсөлдөх чадварын судалгааны тайлан хэмээх одоо тухайн байгууллагын сүүлийн 30 гаруй жил тасралтгүй хийж байгаа юм судалгааны тайланд Монгол Улсын мэдээллийг бол ингээ бэлтгэн оруулдаг бас хамтран ажиллагч байгууллага болсон байнамаа. Тэрнээс өмнө нь бол бид нар Монгол Улсын өрсөлдөх чадварын тусгаалсан тайлан гэж гарч ирсэн. Тэгээд одоо энэ сард дэлхийд даяар энэхүү өрсөлдөх чадварын судалгааны тайлангийн үр дүнг олон нийтэд мэдээлэх улс орнуудын одоо ирэмб өнгөрсөн онтой харьцуулсан үр дүнг бол танилцуулах ийм ажлууд бол явагдаж байгаамаа. Тэгээ энэ тайлан бол ингээ гаргадаг жил болгон хэвлэн гаргадаг юм дэлхийн өрсөлдөх чадварын судалгааны тайлан гэдэг байгаа Швейцарт хэвлэгдэж гардаг. За тэгээ өнөөдрийн хэвлэлийн хурлын зорилго бол яг энэхүү судалгааны тайлангийн үр дүнгээс танилцуулах Монгол улс энэ жил болон өмнөх жилүүдийн үзүүлэлтүүдийг харьцуулахад хэрхэн өөрчлөгдсөн байна, юун дээрээ анхаарахаар байна гэдэг талаар бол бид нар бас бидний зүгээс бас танилцуулахыг бол зорж байгаамаа. Тэгээ энэхүү судалгааны тайлан маань бол гол онцлог нь өөрөө нийтдээ 63 улсыг бол харьцуулж байгаа. Яагаад 63 улсыг хооронд нь харьцуулж байгаа вэ гэхээр нийтдээ 330 илүү юм шалгуур үзүүлэлтийг цуглуулад үүнээсээ 235 үзүүлэлтийг сонгож авч өрсөлдөх чадварын индекс буюу өрсөлдөх чадварын оноо өгч эренбэлт улс орнуудыг бол эренбэлтгээ тэгээ энэ дээр харьцангуй мэдээллийн олдттой яг ижил төвшөнд болон одоо харьцуулахад боломжтой юм 63 улс байна гэж бол үздсэн. Тэгээ Монгол улсуудад бас ингээ харьцуулахтад орж байгаамаа. Тэгээ судалгааныхаа мэдээллийн бол бас дийлэнх хэсгийг бол статистикийн албан ёсны их сурвалжаас авсан мэдээлэлээр үндэслэдэг. Үүнээс гадна тодорхой тоон өгөгдлөөр илэрхийлэх боломжгүй эсвэл цаг хугацааны хувьд бас тохиромжтой гэж үзсэн үзүүлэлтүүдийг бол бизнес эрх тухайн улсад бизнес эрхэлж байгаа юм удирдах ажилтнуудын санал асуулгаас бол томоохон одоо бизнес эрхлэх байгууллагуудын удирдах ажилтнуудын санал асуулгаас бол бүрдүүлэн бодол авдаг байгаамаа. За тэгээд Монгол улс маань бол энэхүү тайланд бол 15 оноос хойш орж байгаа гэж түрүүхэлсэн. Тэгээ энэ жилийн хувьд бол нийт 63 улсаасаа бол 62 дугаарт нь бол ийм эренбэлэгдсэн юм үр дүнтэй байгаамаа. За судалгааны тайлан маань дотроо юм 4 үндсэн бүлгээс бүрддэг. Яагаад тэгэхээр өрсөлдөх чадвар гэдэг маань өөрөө их өргөн хүрээний ойлголт олон хэмжүүрээр гарна. Зөвхөн одоо цөөн тооны эсвэл зөвхөн эдийн засгийн ч юм уу нэг үзүүлэлтээс бол хамаарал бол харьцангуй бас юм тэнцвэртэй байхаар бол ингэж бас бодож үзсэн байдаг юм аа. За тэгэхээр үндсэн 4 бүлэгт маань эдийн засгийн тамир тэнхээ, бизнесийн байгууллагуудын ашигт ажиллагаа,
засаглалын үр ашигтай байдал болон дид бүтц гэсэн ийм дөрвөн үндсэн бүлэг байгаа. Тэгээ энэ дөрвөн үндсэн бүлгээрээ улс орнуудын хооронд нь харьцуулсан. Ерөнхий өрсөлдөх чадвараараа бол Монгол улс маань 52 дугаарт эренблэгдсэн байгаа бол эдийн засгийн тамирт инхээгээрээ бол 58 дугаарт эренблэгдсэн. Харьцангуй одоо бусад 3 үзүүлэлттэйгээ харьцуулахад харьцангуй одоо дээгүүр одоо эренблэгдсэн энэ байгаа. Гэхдээ өнгөрсөн жилдээ харьцуулахад бол бас эренбийн хувьд бол огцон буурсан үзүүлэлттэй байгаамаа 48-д эренблэгдэжсэн. Бизнесийн байгууллагуудын ашигтай ажиллагаа гэсэн үнэлгээгээрээ бол 59 дугаарт эренблэгдсэн байгаа. Өнгөрсөн жил 57-д байсан. Засаглалын үр ашиг үзүүлэлтээр 61 дугаарт бол эренблэгдсэн. Дид бүтцээрээ бол 62 дугаарт эренблэгдсэн байгаа. За бидний энэ судалгаагаа хийхдээ бас бусад улсуудын өрсөлдөх чадварыг хараад хамгийн өрсөлдөх чадвар өндөртэй байгаа тухайн улстай харьцуулахад бидний одоо өөрсдийн маань үзүүлэлт хэр хурдтай явж байна вэ, хэрхэн өөрчлөгдсөн байна вэ гэдгийг хардаг. За ингээд хараад үзэх юм бол бид нар өнгөрсөн жил бас 62 дугаарт эренблэгдэжсэн. Энэ жил бас 62 дугаарт эренблэгдсэн хэдий байгаа ч гэсэн яг өрсөлдөх чадрын гол онооны хувьд бол одоо нэгдүгээрт бол Сингапур улс орсон байгаа. Сингапур улстай харьцуулах юм бол бид нар өмнөх жилээсээ бол хамаагүй удаашралтай. Урд нь Америкийн нэгдсэн улс 2018 онд хамгийн өрсөлдөх чадвар өндөртэй улс ороход бид нар Америкийн нэгдсэн улсыг 100 оноотой гэж үзвэл Монгол улс 52.6 байсан бол энэ жил өрсөлдөх чадвар хамгийн өндөртэй Сингапур улстай харьцуулахад бидний оноо 45.1 болж ингээ буурсан байгаа. Өөрөөр хэлбэл бид бол бас өрсөлдөх чадвараараа бол хэдийгээр 62 хэвээрээ ч гэсэн бас удаашралтай байна гэж бол бас дүгнэж болохоор байгаамаа. За өрсөлдөх чадварын дэлхийн тайлангийн үр дүнгээс харах юм бол ер нь хамгийн өрсөлдөх чадвар өндөртэй байсан улсууд маань бол өнгөрсөн жилийн мөн адилаар өндөр хэвээрээ байгаа. Гэхдээ бас онцлог өөрчлөлтүүд бол нэлээд гарч байгаа. Тухайлх юм бол сая хэлсэн Сингапур улсууд бол хамгийн өрсөлдөх чадвар өндөртэй болсон. Америкийн нэгдсэн улс нэгт орж исэн бол 3 дугаарт орсон. Тэгээ Хонконг, Швейцар, Арабын нэгдсэн Эмират гэдэг ийм улсууд бол эхний 5 дугаар бол эренблэгдсэн байгаа. Харин сүүл одоо бушгиж байгаа улсуудад бол Монгол, бидний хойно бол Венесуэл улс байгаа. За мөн Аргентин, Хорват гэх мэт одоос өмнөд Америкийн улсууд бас өрсөлдөх чадвар жоохон султаа явж байгаа гэсэн ийм ерөнхий үзүүлэлт бол гарч байгаамаа. За дэлхийд даяар бас харсан ийм одоо зүйлтээс харах юм бол ерөнхийдөө зүүн өмнөд Азийн улсууд бол ерөнхийдөө өрсөлдөх чадвараар бол их сайтай байгаа. Яагаад гэвэл нэгдүгээр эдийн засгийн бас шин динамик бол бас зүүн Аз руу их чиглэж байгаа. Авиас чадвар болон одоо технологийн одоо дэд бүтц бол бас маш сайн хөгжиж байна. Боловсролын түвшин бол их сайн байна гэх мэт олон үзүүлэлтүүд бол нөлөөлсөн. Түүнээс гадна бизнесийн таатай орчин цагаатчлалын одоо хууль одоо эрх зүйн орчноос харьцангуй эрэг байгаа үзүүлэлтүүд нь зарим улсуудын одоо өрсөлдөх чадвар сайжрахад нөлөөсөн байна. Харин эсвэргээрээ Америкийн нэгдсэн улс болон одоо баруун Европын улсуудын өрсөлдөх чадвар бол хэдийгээр сайн байгаа ч гэсэн өмнөх жилүүдээс бол огцом өссөн үзүүлэлтүүд бага байгаа. Яагаад гэвэл тухайн бүс нутгуудад бас эдийн засгийн хүлээлтийн байдал, тогтворгүй орчин, газрын тосны үн өссөн зэрэг ийм үзүүлэлтүүд бол бас өрсөлдөх чадварыг бол баг зэрэг удаашруулахад бол нөлөөлж гинэ гэсэн ийм судалгааны дүн гарсан байгаа. За нэг ганц хоёр бас онцлог улсууд бол байсан. Тухайлх юм бол Арабын нэгдсэн Эмират улс өнгөрсөн жил 7 дугаарт эренблэгдэжсэн. Тэрний өмнө нь 16-д байсан бол энэ жил бол ингээд 5 дугаарт орж ирж бас нэлээд өндөр болсон. Яагаад тэгэхээр тухайн улсын бас бизнесийн орчин, өндөр технологитой одоо хийсэн хөрөнгө оруулалт болон бас азар гэх юм уу нефтийн үн өсөж байгаа тийм ийм гадны нөлөөллүүд бүгдээрээ ингээд бас нөлөөлөд ингээд тухайн улсыг бол өрсөлдөх чадварын оноо өмнөхөөсөө сайжрахад бол нөлөөлж байгаа гэсэн юм дүр зураг бол ерөнхийдөө харагдаж байгаа. За үүнээс гадна бас бид нар энэ Сингапур улс нэгдүгээрт орсон гэж ярьж байгаа. Хонконг, Зүүн Азийн улсууд яагаад эдгээр улсууд илүү сайн бас хурдцтай сайжраад байна вэ гэхээр өмнө нь бас манай энэ хамтарч ажилладаг дэлхийн өрсөлдөх чадварын судалгааны төв байгууллагаас хэлж ирсэн. Хамгийн одоо ирээдүйдээ бэлэн байгаа, бэлдэт сайтай байгаа шинжлэх ухаан, судалгаа шинжилгээ, авиас ур чадвар болон одоо технологийн дэвшил, дижитал трансформашн гэж ярьж байгаа эдгээр салбаруудад ихээхэн хөрөнгө оруулах юм бол ирээдүйд бас өрсөлдөх чадвар өндөрөө хадгалахад нөлөөлөх магадaltaй гэж үзэжсэн одоо таамаглалтай бол бас нэлээд өгч очиж байгаа юм үзүүлэлтүүд гарсан байгаа. За бас өөр нэг сонирхолтой үзүүлэлтээс хэлэх юм бол одоо бидний хөрш улсууд байгаа. Орос, Хятад улсууд. Хятад улсууд бол 14 дугаарт, Орос улс бол 45 дугаар тийм. Дугаарт бол эренблэгдсэн байгаа. Тэгээ өмнөх жилүүдээс харахад манай хөрш улсуудын өрсөлдөх чадварын оноо болон ер нь нэрэн бол харьцангуй өсөлттэй эрэг одоо хандлагатай явж байгаа. Гэтэл бидний одоо Монгол улсын өрсөлдөх чадвар бол сэргээрээ буурсан байгаа. Тэгээ бидний судлаачдын зүгээс харахад бас өрсөлдөх чадвар хөрш улсууд маань өсөж байхад бас бид нар ийм өссөн үзүүлэлттэй байх
боломжтой юм болов уу, аль тал дээр илүү анхаарах вэ гэдэг эдгээр одоо 330 үзүүлэлтүүд дээр бас ингээд тодорхой үнэлгээ дүгнэлт хийх боломжууд бол байгаамаа. За ингээд бас Монгол улсын өрсөлдөх чадварын одоо яг үзүүлэлтүүд, эдийн засаг засаглалт дэд бүтцийн үзүүлэлтүүдээр бас илүү дэлгэрэнгүй бас зарим нэг сайжирсан болон өөрчлөлт гарсан үзүүлэлтийн талаар манай судалгааны мэргэжлэн Ганбат танилцуулна. Сайн байцгаана. За өрсөлдөх чадрын тайлангийн 4 үзүүлэлтүүд гэдэг манай захирал та бүхэнд хэлсэн. Энэ 4 үзүүлэлтээс болохоор энэ жилийн хувьд хамгийн одоо 2 үзүүлэлт нь буураад 2 бүлэг үзүүлэлт нь тухайн өнгөрсөн жилийн байранд хэвэндээ байгаа. Тэгээ хамгийн ихээр буурсан 90 буурсан одоо бүлгийн үзүүлэлт нь юу гэхээр эдийн засгийн тамир тэнхээ гэсэн бүлэг өнгөрсөн жил 48-д ирэмлэгдэжсэн болоод энэ жил 58 гэд бүхэл 10 орны хойно ингэж ирэмлэгдсэн байгаа. Энд нөлөөлсөн одоо хамгийн чухал хүчин зүйлүүд нь яг юу юм бэ гэхээр хөдөлмөр эрхлэлтийн түвшин яг Монгол Улсын хувьд бус улсуудтай харьцуулахад ер нь харьцангуй бага, ажил эрхлэлтийн түвшин өссөн, залуучуудын ажил үйлдэл өндөр байгаа. Энэ үзүүлэлтүүд маань одоо энэ эдийн засгийн тамир тэнхээ гэсэн бүлэг буурахад бодлого шийдвэрүүд нь одоо яг хэрхэн нөлөөлж байна гэдэг юм санд асуулгын үзүүлэлтүүд нэлээд засаглалын буурахад нөлөөлсөн байгаа. Тэгэд энэ 4 бүлгийн үзүүлэлт маань дотроо бас задраад 4-4-5 задраад нийт 20 тийм дэд бүлгээс бүрддэг байгаа. Тэгэд эндээс яг Монгол улсын хувьд хамгийн сайн байгаа бүлгийн үзүүлэлт нь болохоор үн гэсэн бүлэг байгаа. Энд болохоор одоо түрээсийн орон сууц тэгээд Монгол Улсын хувьд бус улсуудтай харьцуулахад амжиргааны өртөг харьцангуй бага. Тэгээд офис орон сууцны түрээсийн үн доогу бага. Тэгээд хэрэглээний үнийн индекс гэсэн ийм үзүүлэлтүүд харьцангуй сайн байгаа учраас одоо бус улсуудтай харьцуулахад үнийн хувьд тийм дээгүүр хэмжигдсэн байгаа. Харин ховор ирэмжигдсэн үзүүлэлтүүдийн хувьд болохоор ерөнхийдөө энэ дэд бүтцийн үзүүлэлтүүд маань одоо 63 улсаас 62-63 гэсэн байруудад ирэмжигдсэн байгаа. Үүнд болохоор технологийн дэд бүтц бүлгээр 62-т ирэмжигдсэн байна. Тэгээд шинжлэх ухааны дэд бүтц болон эрүүл мэнд хүрээлэн борчин гэсэн үзүүлэлтүүдээр хамгийн сүүлийн байранд ирэмжигдсэн байгаа. Тэгээд энэ өрсөлдөх чадварын тайлбар болохоор өөр ямар мэдээлэл орлоо гэхээр өнгөрсөн жилээс нэг жилийн хугацаанд Монгол Улсын хувьд хамгийн их өөрчлөлтийг үзүүлсэн буюу хамгийн сайжирсан ямар үзүүлэлтүүд байна. Мөн эсрэгээрээ хамгийн одоо буудсан буюу ийм өөрчлөлтүүд ийм гарсан үзүүлэлтүүд юу байна гэхээр одоо сайжиртан үзүүлэлтүүдээс нь дурдах юм бол 2018-аас 18 бол 19 оныг харьцуулахад төсвийн алдагдлын хөв хасах 641-ээс хасах 337 гэж буурсан байна. Тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт болон одоо сүүлийн үед хөрөнгөний зах зээлийн одоо үнэлгээ маань нэлээд сайжирсан байгаа. Улсуудтай харьцуулахад өнгөрсөн жилдээ. Тэгээд энэ аялал жуулчлалын орлого, тэгээд валютын ханшны тогтвортой байдал бас харьцангуй сайжирсан гэсэн үзүүлэлтүүд байгаа. Гэхдээ энэ валютын ханшны тогтвортой байдал нь эдгээр сайжирсан байгаа ч гэсэн яг бус улсуудтайгаа харьцуулах юм бол 90% бас 62 гэсэн сүүлийн байрууд ирэмжлэж байгаа. Харин одоо өнгөрсөн жилийн хугацаанд мууцсан үзүүлэлтүүд гэх юм бол засгийн газрын татаас, инфляц, тэгээд урсгал тэнцэл, тэгээд бизнес эрхлэхэд шаардах өдрийн тоо, тэгээд усны хүртээмж, засгийн газрын одоо энэ бодлого шийдвэрүүд ил тод байдал, тэгээд улс төрийн тогтворгүй байдлыг эрсдэл гэсэн юм үзүүлэлтүүд өнгөрсөн жилдээ харьцуулахад одоо буурсан байгаа. Тэгээд энэ тайлбарт бас нэг сонирхолтой нэг үр дүн гарсан нь юу гэхээр өрсөлдөх чадварын ирэм болон одоо тухайн орон засгийн газрын хэрэгжүүлж байгаа бодлого нь яг одоогийн байгаа эдийн засагтай яг эерэг нөлөөг үзүүлж чадж байгаа гэсэн юм үзүүлэлтүүдийн хоорондын харилцан хамаарлыг харуулсан байгаа. Тэгээд бас өрсөлдөх чадварын ирэм болон улс төрийн тогтворгүй байдал гэсэн ийм үзүүлэлтүүдийг хоорондын корреляцийг харахад өрсөлдөх чадвар сайтай байгаа энэ Сингапур, Араб, Катар зэрэг орнуудын хувьд
энэ үзүүлэлтүүд нь сайн, харин Аргентин, Бразил, Монгол улс орнын хувьд энэ үзүүлэлтүүд нь харьцангуй муу гэж гарсан байгаа. За тэгээд шинжилгээ өрсөлдөх чадрын хувьд бол иймэрхүү үр дүн гарсан байна. Та бүхнээс софт хариултаа байна. За асуулт хариулт авч болно. Бас өөр нэг мэдээлэл гэх юм бол манай энэ судалгааны тайланд манаас бид нар одоо энэ өрсөлдөх чадварыг одоо хэмжиж байгаа тухайн жилийнхаа Монгол улсад тулгарч байгаа тулгамдж болох үс юм хамгийн одоо томоохон сорилтуудыг бол бас ингэ тодорхойлж гаргадаг. Тэгээ бид нар жил болгон 5 ийм сорилтыг бол онцолдог юм байгаа. Энэ жилийн хувьд бол энэхүү тайланд дурдсанаар бол бас гадаадын зээл өөрийн одоо эргэн төлөлтийн хугацаануудаа уялдаатаагаар бас эдийн засгийн өсөлтөд бол бас хүндрэлүүд учрах бол магадлал байж магадгүй. Хоёрдугаар сонгуулийн жил болж байгаа учраас сонгуультай холбоотойгоор улс төрийн одоо бас хүлээлтийн байдлууд зогсон байдлууд бол үүсч магадгүй. Үүнээс улбалаад гуравдугаарт гадаадын хөрөнгө оруулалтын бол бас зогсон бас удаашрлалт ажиглах эрсдэлтэй ба магадгүй гэж харж байгаа. За дөрөвдүгээрт бол бид нар бас энэхүү тайлан дээрээ бол дид бүтц болон хүрээлэн байгаа орчны асуудлуудыг нэлээд харж үздэг. Ялангуяа амьдрах орчин, бохирдлын асуудлууд гэдэг үүнтэй улбаатайгаар агаарын болон одоо хөрсний бохирдлууд их тулгамдж байгаанаас дид бүтц болоо одоо юм хөгжил дэвшилтүүд бол бас сөргөөр нөлөөлөх бол томоохон эрсдлүүдийг бас дагуулж магадгүй гэсэн ийм одоо бэрхшээлүүдийг бол бас тодорхойлж гаргасан байгаамаа. Тэгээд та бүхэн одоо асуулт хариултаа ялгаас асууж болно. Яг энэ улсөрч гэх юм уу бодлого тодорхойлсон гэх юм уу тийм нэг танай судалгааг аваад энэ шийдэл байх ийм хэсэг таны мөн тоотын бид нар бол яг энэ дэлхийн өрсөлдөх чадварын судалгаа гэдэг энэ номондоо ороод бол яг 5 жил болж байгаа. Энээс өмнө бид нар Монгол улсын өрсөлдөх чадвар гэдээ бас ингээ харьцуулахад хамгийн боломжтой, ижил төстэй, эдийн засгтай, хүч зэрэгэлтэй гэх мэт юм болон загвар болгож үзэхээр юм усууд гээд 15 улстай харьцуулсан тайлан бол бас 5 жил гаргасан. Тэгэхээр ерөнхийдөө бол 10 оноос хойш бол бид нар тайлангаа бол гаргаа явж байгаа. Тэгээ манай зүгээс бас яг энэ хүү аргачлал дээр үндэслээд одоо аймагуудын өрсөлдөх чадварын судалгааг 21 аймгийн хооронд нь харьцуулдаг. Улаанбаатар хотын дүүргүүдийн өрсөлдөх чадвар гэдэг Улаанбаатарын 9 дүүргийн хооронд нь харьцуулах юм судалгааны тайланг одоо аргачлалуудыг боловсруулаад тайлангуудаа бол жил тутам ингээд тасралтгүй одоо аймагуудын тайлан гэх юм бол 7 жилийн турш ингээд гаргаа явж байгаа. За яг бодлого шийдвэр гаргагч хүмүүс маань хэрхэн тоож байна, хэрхэн ашиглаж байна гэдэг дээр бол бас харьцангуй ойлголт. Яг өмнөх жилүүдтэйгээ харьцуулахад бол хүмүүс нэлээд мэддэг болсон. Олон одоо судалгааны тайланг бол аль нь ямар онцлогтой, ямар үзүүлэлтэн дээр илүү анхаарах уу, хэмжиж байж одоо хөгжиж чадна гэдэг одоо энэ ойлголтыг бол их сайн ойлгодог болсон гэж бол бид нар бас харж байгаа. Гэхдээ бид нар тухайн одоо энэхүү судалгааны тайлан хийлээ, энээс гарсан үр дүнгийн дараа жил нь эсвэл яг одоо яг энээс л боллоо гэж хэмжихэд бол өөрөө одоо энэ эдийн засгийн үзүүлэлтүүд бол харьцангуй дүгнэж гаргахад бол тийм богино хугацааны бол бас боломжгүй байдаг. Тийм болохоор байдаг. Бид нар тийм бид нар яг зээлзэх зэрэглэл бол бид нар түрүү хэлсэн 330 үзүүлэлтээс 235 нийгээс тооцогтой ашигладаг гэдэг. Энэ дээр бол яг улсын зээлзэх зэрэглэл маань орсон. Тэгээд өнгөрсөн жилээс одоо сул талтай гэсэн үзүүлэлтээр бол бас нэлээд онцлохоор хэдд орсон байна тий. 61-т бол эренбэлэгдэж бол Монгол улс орсон байна. Тэгэхээр энэ бол бас энэ үзүүлэлтүүдийн нэг нь болоод бас өрсөлдөх чадварт сөргөөр нөлөөлж ийн л гэж бол харахаар. Тийм бид нар бол энэ судалгааны тайлан маань болохоор ерөнхийдөө хэмжиж байгаа одоо бид нар байгаа мэдээллийг боловсруулад ингээд анализ хийж байгаа гэсэн. Тэгэхээр бид нар энэ дээр бол яг зээлзэх зэрэглэл тогтоох эсвэл хаана явж байгаа гэдгээр нь гарахгүй харин тогтооцсон одоо B1 байна уу, C байна уу те ямар үнэлгээ байна. Тухайн үнэлгээ нь өрсөлдөх чадвар гэдэг маань өөрөө улс орны ирээдүйд илүү одоо хэрхэн сайн хөгжих, юун дээрээ илүү анхаарахыг тодорхойлж байгаа. Энэ хэмжүүрт маань орж байгаа нэг үзүүлэлт маань болоод орчиж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг тэр зээлзэх зэрэглэлийн үнэлгээ ямар байсан өнгөрсөн жилийн юм одоо статистик мэдээллийг хараад энэ маань өрсөлдөх чадварт маань эргээр нөлөөсөн байна уу, сөргөөр нөлөөлж байна уу гэдгийг бас тодорхойлж гаргахад ашиглаж байгаа. Сөрөг ба. Тэрийг бас харьцангуй хэлэхэд бол бас шууд хэлэхэд бол бас олон үзүүлэлтээс хамааралтай болохоор хэцүү. Гэхдээ яг
валютын сангаас орж ирсэн үзүүлэлтээс бол одоо эргээр нөлөөлж байгаа үзүүлэлтүүд байгаа, сөргөөр нөлөөлж байгаа үзүүлэлтүүд байгаа. Тухайлбал бол одоо энэ жилийн хувьд хамгийн сөрөг үзүүлэлтүүд дээр жишээлх юм бол бас инфляц орсон байгаа тийм. Инфляцийн түвшин нэлээд өндөр гарсан байна гэх мэтчлэн. Дээрээс нь хэрвээ одоо гадаадын хөрөнгө оруулалт ихссэн, буурсан бид нар энэ 5 чоолонжоо тодорхойлохдоо ч гэсэнтэй гадаадын хөрөнгө оруулалт буурж байгаа үед нь одоо бас өрсөлдөх чадвар бол бас харцангуй багаар эренблэгдэж байгаа эрсдэл өндөртэй байна л гэсэн тийм үнэлгээг бол харж байгаа юм л да. За баярлалаа.